Hi guys, өнөөдрийн бичлэгээр бүгдээрээ hospital тоглох болно. Тэгээд За, тоглоом руугаа орцгооё. Би ганцаараа тоглох ёстой байхгүй юу? За. За, одоо бүгдээрээ hospital руу ганцаараа нэг бүгдээрээ хордоо За, hospital руу орчихлоо. Орцсон. Одоо орцсон яана? Гэхгүй. За, waiting for players. Done. Done. За, ганцаараа тоглож байна би. Эхэлье. Кофе гоо. Кофе уулаа би. Кофегоо уул, толгойн энэ өвчин янзлна. Гэхдээ саяхан 6 7 толгойн өвчин байсан тий. 6 7. Саяных толгойн эрүүл мэнд 6 7 байсан. За, гэж чамайг камераар харуулж болохгүй тий. Here for me appointment. За, манайгаа хажууд. Я зүгээр. Appointment. Англи үг. Би ингээд англи үг шүлэг, английн шүлгийг цээжлэх аймар муу. За, room нэг рүү би явлаа. За, бүгдээрээ явъя. Энэ юм хөөрхөн магаз энэ муур харлаа. Гэт хуулж болдог. За, манай өвчтөй энэ чи ирж унт унт гэхгүй. За. Оо. Яах гэж заагаад байгаа юм бэ? За, зүгээр. Нөгөө юм. Ногоон цай гэх үү? Ногоон цай юм шүү. Энэ ногоон цай юм. Навчтай цай юм уу? Мэдэхгүй би. Гаръя. Энэ хаалгануудыг ингээд онгойлгочмоор байгаа байхгүй юу? Онгойлгоч бол гэхдээ өвчтөй ороо шууд хаачихдаг штэ. Тийм ээ. Хаашийн би өрөөндөө энэ өрөөнд ганцаараа баймаар байна. Надад хэцүү байна, чи цаашаа яв гээл хаагаад байдаг ба. Жоохон нийтэнд дөө. Үсэн дээр чинь нэг юм алдчих. Аа, зүгээр цэцэгний дэлбээ нь алдсан байсан байна. Я карта я хэд дэх өрөө рүү таарах вэ? Room 2. 1. Аа, shift. Би яагаад би өдрийг уншиж ба. Йой, саяных надад аймар том ааз над руу дайрах чинь гэж бодлоо штэ. Энэ дээрх доотлохын заавал харах ёстой. За, би нэг шууд. На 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 на. Ау гэж юм байхгүй. На за. Тэ. Shift гэж штэ энэ юм. Shift 1 гэдэг нь юу гэсэн үг юм бол зугтах өдрийн зух дахь нэг гэж байгаа юм болов уу? Нүдний тусаалга. Хараа жоох муудсан л юм шиг бэ. Доктор Би би я би доктор ирж гин тэ. Доктор ирлээ. За, ухаан муутай доктор ирлээ. Докторын мөртлөө Тэ докторын мөртлөө ажлаа хийдэггүй ажилгүй доктор орж ирлээ. Залхаасан юм чинь гэртээ залхаагаа суугаад ийн. Гэр орондоо юм авч идэж байгаа. За, for you яагаад байгаа бэ? Аа, энийг чинь янзалсан гинэ. Үгүй, энэ камер. За тийм ээ. Мөнгө 20 өгөх байхаа. А 63 юм байна. 63 мянга л өгдөг юм байх даа. Өдөр нэг өдөрт 63 мянга. Аа, энэ баясан. 883. Хурдалч. Би чамд таймер. Би жараа би бүтэн хардаг байхгүй юу? За, зүгээр юм байна. 15 минут тоглох хэрэгтэй. Би хоёр. За, ингээд өглөө. Англишийн дугаар хэдэн тоотой байдгийг, хэдэн дугаар ордыг. Аа, энэ хүнд кофе хуваалцах хэрэгтэй. Тэ. Тийм. Чөтгөр наадах чинь. Хээ. Чи өөр уучлаа шүү. дээ. Би л та. Чамд өгөхгүй л шүү дээ. Канда юм барьсан юм уу? Аа? Хөөе, саяхан зургийг дарах хэрэгтэй юм шүү. Үгүй үгүй. Англишийн дугаар хэдэн худлаа ярьсан юм аа энэ юу? Тоотой байдгийг, хэдэн дугаар бичих тоотой, за мэдэхгүй. Ямар ч тач англишийн дугаарыг та нар бичээрэй за. Өөрийнхөө дугаараа ингээд англишийн дугаар болгоод за юу. Тэгээд би хэдэн тоо байгааг хараад тэгээд тэр тоогоор нь бичээ, тэгээд илүү цаг нөгөө юу яадаг болчих гээд байгаа байхгүй юу? Гуй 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 гуй. Та нарын дугаарыг бол ердөөсөө хийхгүй, өөрсдийнхөө дугаарыг английн шинэ дугаар болгоол тэгэл ерөнхийдөө тэгэл юу яачин. За юу. Тэгэхээр та нар өөрсдийнхөө дугаараа англи шүүхээр болгоод тэгээд над руу явуулаарай чатаар, мессенжер, үгүй мессенжер юм чат. Юун чат? юм ямар Facebook-ийн найзууд биш дээ. Комментэн дээр бичээрэй. За тэгээд Яа, энэ тоглоомоо үргэлжлүүлж тоглож магадгүй. Эсвэл тоглохгүй ч байж магадгүй. Минут маань одоо яана 7 минут 55 56 58 удахгүй 15 14. 14-өөс дээш гарч болохгүй лүү? Тийм. 15-аас дээш гарч болохгүй. Яг 15 гээл зогсоох ёстой. Тэ. Өнөөдөр аймар их завтай байгаа учраас маш их зүгээр байж магадгүй. Энэ цаа боо яах гээд байгаа юм бэ? Тэ үеэлдүүтэйгээ нөгөө юугаар тоглож байгаа хийж магад бичлэг хийж магадгүй. 5 дахь өдөр орно шүү за. 5 дахь өдөр шинэ бичлэг маань орж магадгүй. Эсвэл өнөөдөр 1 минутын дараа орж магадгүй. Эсвэл дөрөвдөхөд орж магадгүй байгаа тий. Юу гэлээ? Сайн харж чаддаггүй. Сайн харж чаддаггүй гэж баа нүдийг тусаал. Хүмүүс ердөөсөө коммент бичдэг болов коммент бичдэггүй юм болов уу? За мэдээж би. За мэдэхгүй. Тэгээ за өгчлөө. Хурдл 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 Roblox гэдэг тоглолт. Энэ одоо бид хоёрын тоглож байгаа тоглоом бол Roblox. Та нар Roblox-оос ямар тоглоом тоглуулмаар байгаагаа комментэн дээр бас бичээрэй. Англишийн өөрсдийнхөө дугаарыг англи дугаартай болгож явах та. За юу. Бас англи дугаараа өөрсдийнхөө дугаараа англи болгож биччихээ дараа нь Roblox-оос ямар тоглоом тоглуулмаар байгаагаа бичээрэй. Тэгвэл бид хоёр маш удаан бичлэг хийдэг болох гээд байгаа байхгүй юу? Тэгэхээр. За, тэгэхдээ юу яаж магадгүй. Өмнө нь ярьж бичлэг хийдэггүй байсан бол уучлаарай. Гэхдээ нэг ярьж хийсэн бичлэг орсон байгаа. Тийм. Аймар удаж бичлэгээ дахиад хийлээ. Яагаад аймар удаж бичлэгээ хийсэн бэ гэвэл нөгөө бид хоёр аймар завгүй гэрээ цэвэрлээд ингээд юмнуудаа хийгээд юмнууд хараад ингээд англиш дугаар олохыг хичээгээд, тэгээ бас би нэг AI бичлэг хийх гээд оролдоод. Та нар бид нартэй найзалмаар бол ингэж бич. Баясаа 883. Баясаа гээд хоёр А-гаар төгсөхгүй, нэг А-гаар төгснө. Тэгээд 883 та нар ийм хувцастайгаа шүү. Ийм. За, би та нарт удаан байлгая. Энэ. За, болчихлоо. Баяр хүргэе гэх юм ааш. За, чагараа юу босоорой. 12 гээд, үгүй, 13 гээд минутанд бичлэгээ зогсоохоос Угийн гаж донтсон юм шүү те. Гаж донтсон байна. Яана чөтгөр ороод ирсэн байж тээ. Цонх хагаллаа наадах муу тэнэг чинь. Муу наа муу тэнэг чинь. Би одоохондоо айхгүй. За, энэ зүгээр юм. Юун дараад байгаа юм бэ өө? Тэ. Чөтгөрийн хүн ороод ирсэн. Тэгээд цонхоо тогшоод цонх хаашийн цонхоо тогшоод ой би цуслын ажилд чинь орё гэдэг байгаа юм шиг те. Мм. За, room 5 руу би явлаа. Room 5 жоохон аюултай байж магадгүй. За, ингээд бараг бичлэгээ зогсоох уу да. Боллоо. Лайк дараагүй бол лайк дараарай, subscribe дараагүй бол subscribe дараарай. Бас цонхоо дараад өгөөрэй. Баяртай. Дараа нь уулзна гэж найдаа. Тэгээд дараачийн бичлэг хүртэл түр баяртай. Тэгээд та нар subscribe болон лайк дараад сайн дараад өгөөрэй. За, тэгээд 1К болохын төлөө. 1К болмоор янгал гэсэн үг. 500 мянга ч хүрч магадгүй. 500 мянга хүрмээр юм л гэхдээ та нар лайк дарвал би дараачийн бичлэгээ маш хурдан оруулах болохоор та нар лайк, subscribe маш сайн дараад өгөөрэй. Тэгээд түр баяртай найзуудаа, ах нараа, баяртай..